За, бид бас энэ эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүдийг нээлттэй сонсдог болсноороо бас нэг том дэвшил гарч байна. За, би бас одоо нэрэн дэвшиж байгаа, нээлттэй сонсголд орж байгаа хүнд бас зориуд анхааруулж хэлэх гэж байгаа зүйл байна. Тухайлах юм бол одоо Мөнхсайхан сайдын одоо хөнгөлөлтөй ийм баахан дураараа худалдаад авчихсан тухай ярих гэж байна. Хуулийн процессоо зөрччихсөн. Тэгээд дээрэс нь одоо бүр сангийн яам, эдийн засгийн яамтай үнийн дээд хязгаар хамтарсан гурван яамныхаас гурван сайдын журам тогтоол нь ч гараагүй. Тэгэл нэг компанитай очиод гэрээ хийчихэл тэрийг зөвтгөөл. Энэ чинь Монголд хууль засаглалаа шүү. Тэгэхээр энэ нэр дэвшиж байгаа улсууд та бүхэн анхаараарай. Одоо жишээлбэл одоо эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн тогтоол гэдэг энэ нэг юм байж байна. Энэ 22 оны 7 сарын 4-ний тогтоол. Энийг нөгөө Энхболд сайд байхдаа гаргасан тогтоол. Энэ тогтоол дээр захиргааны ерөнхий хуулийн 59-ийн 2 зааснаар ЭМДҮЗ өөрийн эрхээ бусдад шилжүүлсэн. Энэ чинь одоо бүр замбраагаа алдаж штэ энэ чинь. Энэ хуулиар олбогдохоос бусад тохиолдолд энэ эрхээ шилжүүлэхийг хүртэл хориглосон байгаа шүү дээ. Тэгээ Мөнхсайхан сайд болохоор 25 оны 3 сарын 17-нд эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 22 оны 11-р тогтоолын хавсралтаар баталсан эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн хөнгөлөлт үзүүлэх зайлшгүй шаардлагатай эмийн нэр төрөл, үнийн дээд хязгаар, хөнгөлөх хэмжээг шинэчлэн боловсруулж 25 оны 4-р сарын 30-ны өдөр эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөр хэлэлцүүлэх гээд өөрөө тогтоол өөрчлөлт оруулах тухай гаргаж чагаад, тэгээ тэрийг гарч амжаагүй байхад л нөгөө эмийг хөнгөлөөл Солонгосын нөгөө 5 компаниас авсан 23 эм хөнгөлөө яваад байгаа шүү дээ. Энэ чинь хуулийн процессоо зөрчөөд байна. Тийм учраас үндэсний зөвлөлийн гишүүд та бүхэн хэрвээ сонгогдоод ажиллавал энэ хуулиа анхаарч хардаг бай. Энэ хууль бус юмыг шаарддаг дарга нарын үгэнд битгий ороо. Хуулиа биелүүлдэг бай. Чи ямар дураараа тэгэл хэдхэн компанитай ярьчаал тэгэл одоо даатгалын хөнгөлөлтөөр олгож байгаа эмийг бид одоо аль болохоор л их болгож ард иргэдээ архаг өвчнөөсөө одоо эмнэлэгт хэвтэхгүй байх боломжийг олгох гол хөнгөлөлтүүд 170 тэрбум болтол босгоод өгсөн байгаа шүү дээ одоо. Тэг чи одоо би багахан худалдан авалт хийсэн ингээл нөгөө эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийнхэн дарга нь яриа сууж явах юм. Чи бүх юм журам процессороо явал да. Энэ дээр ЭМДҮЗ бүр онцгой анхаарч явах ёстой шүү дээ. Та эрхээ шилжүүлэх эрхгүй. ЭМДҮЗ-ийн хамтарсан шийдвэрээрээ энэ үнийн дээд хязгаар жагсаалтаа бүгдийг шинэчилж батлах ёстой шүү. 22 оноос хойш одоо хүртэл батлагдаагүй явж байгаа шүү. Энийг анхаараарай. За, Мөнхсайхан сайд хариулт өгье. За. Одоо энэ та ажлын хэсгийг ахлаад ингээд шинэчлэгдсэн найруулагдсан эм эмнэлгийн хэрэгслийн тухай хууль дээр заасан тэр зүйл заалтын дагуу л одоо бүх үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгээд хэрвээ ямар нэгэн хууль зөрчсөн процесс байгаа бол та энийгээ тэр хууль хяналтынх нь байгууллагад өгөөд сайхан шалгуулчих л та. Тэгэхгүй бол та одоо энэ манай эрүүл мэндийн салбарын хүн. Тэр энэ эрүүл мэндийн салбараа нэг болж бүтэхгүй байгаа юм шиг юмыг одоо байнга яриад сошиалар ажиллаа хийгээд ингээд явуулаад байхаар чинь салбарын нэр хүнд унаад байна шүү дээ. Та үнэхээр тийм процесс юм алдаа гаргасан зүйл байгаа бол сайхан хууль хяналтынх нь байгууллагад өгүүлээд ингээд шалгуулчих л та. Танаас одоо энийг хүсэх байна. Бидний оруулж ирсэн би одоо нэг эмнэлэгтээ Солонгос руу очиж юутай эрүүл мэндийн үйлдвэртэй надаа гэрээ хийсэн тийм зурсан зүйл огтоосоо байхгүй гэдгийг би танд хэлээд байгаа шүү дээ. Бид нар гадаадын энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүлээн зөвшөөрөгдсөн улсуудад очиж үйлдвэрүүдэд одоо энэ шинэчлэгдсэн эмийнхаа хууль бодлогыг танилцуулах ёстой. Энийг танилцуулсны үндсэн дээр гадны үйлдвэрлэгч чанартай эмийг үйлдвэрлэгч улсууд манай улсад хямд үнээр эмээ өгөх энэ боломж бүрдэж байгаа. Энийний үр дүнд чинь иргэд одоо иргэдэд үр дүн хүрээд иргэд энд маш их сайшаалтай байгаад байна шүү дээ. Одоо сахарын эм гэхэд ахмадууд нэг сар авч уугаад дараа сард нь тэтгэврийнх нь мөнгө нь хүрэхгүй авч ууж чаддаггүй байсан бол энд карманаас нь 60 мянган төгрөг гардаг байсныг 6600 болчлоо. Өмнөх эмнээсээ үйлчилгээ сайжирчлаа. Цус шингэлэх эмийг одоо зүрхний стент тавиулсан хүмүүс сар болгон уудаг 170 мянган төгрөг карманаасаа төлдөг байсан бол 17 мянган төгрөг төлөөд энийг авдаг уудаг болчлоо. Иргэд эмч нар бүгдөөрөө сэтгэл ханамжаа илэрхийлээд байна. Энэ чинь ингээ зогсчих юм биш. Манай улсад чанаргүй байгаа, үнэтэй байгаа юм цааш нь бүгдийг нь үргэлжлүүлээд 2026 оны төгсгөл гэхэд бид нар энэ чанаргүй байгаа юмнуудыг зах зээлээс гаргах боломжийн одоо хямд үнэтэй бүтээгдэхүүн. Бүтээгдэхүүнүүдээр, чанартай бүтээгдэхүүнүүдээр хангах энэ бодлого маань одоо маш амжилттай үргэлжлээд явж байна. Тэгээд ард иргэдэд ингээд таашаалтай энэ бодлого маань хүрээд байгаа нь одоо таныг одоо танд яагаад таалагдахгүй байгааг би ойлгохгүй байна. Үнэхээр хууль зөрчсөн тиймэрхүү зүйл байгаа бол та энийгээ хууль хяналтын байгууллагаар сайхан шалгуулаарай гэж хэлнэ. За, Чимбүрэн гишүүн тодруулж асууя. За, би өчигдөр Монгол Улсын ерөнхий прокурорт өгчихсөн. Тий, тийм учраас санаа зоволтгүй өгчихсөн байгаа. Хоёрт, зөвхөн дангаараа өгдөг дапаглифлозин 6000 төгрөг болсон болохоос Фарсига осмол найрлагатай эм 6000 болоогүй шүү дээ. Тийм учраас имийг бас тодорхой яриарай. Хоёрт, энэ эрх шилжүүлэх тухай гэдгийн захиргааны ерөнхий хуулийн 59-2-ыг яриад байгаа шүү. Захиргааны хуулийн 59-2 би өөр чинь уншаад өгч. Хуулиар тусгайлсан эрх олгогдсон захиргааны байгууллага хуулиар зөвшөөрснөөс бусад тохиолдолд захиргааны хэмжээний акт гаргах эрхээ бусдад этгээдэд шилжүүлэхийг хориглоно. Тэгэхээр би өөртөө чинь бол нөгөө хувь хүний асуудал биш энэ. 3.5 сая иргэнд хууль үйлчилж зөв эмнүүдэд зөв үнийн дээд хязгаараа тавиа гэж яриад байна шүү дээ. Ойлгож байна уу? Үнийн дээд хязгаар сангийн яамтайгаа, эдийн засгийн яамтайгаа батлах ёстой шүү дээ. Та өөрөө очиод ингээд батлаад байх чинь буруу байна гэж хэлээд байна шүү дээ. Чи алдаагаа ойлгохгүй байх чинь яасан харамсалтай юм бэ? За, Аюушийн Ариунзээ гишүүн асуулт асууж үг хэлье.